Монгол Улсын урт хугацааны хөгжлийн үзэл баримтлал Алсын хараа 2050-ийн хүн амьд эрүүл аж төрөх амьдралын зөв дадал эзэмшүүлэх ажлыг хүүхэд наснаас нь хэвшүүлэх зорилгоор сургуулийн өмнөх болон ерөнхий боловсролын хөтөлбөрт тусган эрүүл амьдралын зан үйлийг хэвшүүлэх зорилтын хэрэгжилтийг хангах ажлын хүрээнд Орхон аймаг 2023-аас 2025 онд зөвийг дадал болгоё төслийг хэрэгжүүлсэн. Зөвийг дадал болгоё төслийг Орхон аймгийн эрүүл мэндийн газар санаачлан хэрэгжүүлсэн бөгөөд Орхон аймгийн засаг дарга Батжаргал, нийгмийн бодлогын хэлтсийн дарга Бумансор нар дэмжин ажилласны үр дүнд 3 жилийн хугацаанд 37 сая төгрөгийн санхүүжилтээр зохион байгуулсан юм. Энэхүү төсөл хүүхдэд бага наснаас нь шүдээ зөв угаах, аргачлалыг заах дадал хэвшил болгох, энгийн өртөг бага үр дүнтэй аргыг таниулж шүд цоорох өвчнийг бууруулах нийгмийн эрүүл мэндийн томоохон нөлөөллийн ажил болсон юм. Зөвийг дадал болгоё төсөл төр хувийн хэвшлийн түншлэлийн хүрээнд Орхон аймгийн боловсролын газар Орхон аймгийн шүдний мэргэжилтнүүдийн холбоотой хамтран зохион байгуулагдсан. Шүд угаалтын аварга шалралт тэмцээнийг нийслэл хотод 3 удаа зохион байгуулсан тухай бид мэдээлэл аваад, за ингээд 2022 онд бид нар төлөвлөлтийг хийгээд аймгийн засаг даргын тухайн үеийн нийгмийн бодлогын хэлтсийн дарга Бумансор дарга танилцуулсан. За тэгээд ер нь бол нийгэмд хэрэгтэй, одоо үнэхээр хэрэгцээ шаардлагатай төсөл байна гэж үзээд бид 22 онд төлөвлөлтөө хийгээд 23 онд аймгийн засаг даргын тамийн газар хөрөнгө оруулалтаа суулгаж өгсөн. За ингээд бид нар төслийн одоо ерөнхий зохион байгуулагч эмч нарын одоо тас холбоотой хамтраад бэлтгэл ажлын хүрээнд бид нар бүтэн 3 сар зарцуулсан. Маш одоо олон хүнийг хамруулах богино цаг хугацаанд бэлтгэл ажлыг бид нар хангахын тулд эрүүл мэндийн газар маш нарийн зохион байгуулалтаар ажилласан. За энэ ажлынхаа хүрээнд бид нар нийтдээ одоо 500 гаруй хүнд бүтэн одоо сарын хугацаанд сургалтыг зохион байгуулад, за эдгээр 500 гаруй хүний дотроос 152 багш маань сургагч багшаар бэлтгэгдээд ингээд хүүхдүүдэд бэлдсэн. За эхний одоо үйл ажиллагаанд тас холбооны гол зорилго бол бэлтгэл ажлын сургалт байсан. А сургалтын хэрэглэлтүүн видео хичээлүүдийг бол бид нарт бас бэлтгэж өгсөн. Зөвийг дадал болгоё төсөл эрүүл мэндийн яамны эрүүл шүд арга хэмжээ, Орхон аймагт хэрэгжсэн эрүүл эрдэнэт хүн, суралцагч хот зэрэг хөтөлбөрүүдтэй уялдан хэрэгжсэн нь илүү үр дүнтэй болсон юм. Нийт 24 сургуулийнхаа хүүхдүүдэд одоо сургалтыг зохион байгуулах. За сургалтыг зохион байгуулсныхаа дараагаар хүүхдүүдэд бид нар тест хийх үйл ажиллагаа хүртэл одоо зохион байгуулсан. Эхний одоо шалгаруултанд одоо шүдний өнгөрийг хэрхэн яаж одоо үүсгэх вэ? Тэрийг хэрхэн яаж арчлах вэ? Тэр хүүхдүүд дээр бид нар ажилласан. Үүнийхээ дараагаар бид нар нийтдээ одоо 48 шүүгчийг бэлдсэн. Энд бол одоо Орхон аймагт үйл ажиллагаа явуулдаг нийтдээ 14 одоо шүдний эмнэлгийн 60 хүнийг бид нар бэлдсэн. Бүтэн одоо 2 өдрийн сургалтаар яг энэ одоо үйл ажиллагаанд хэрхэн яаж оролцох вэ, яаж үнэлгээ хийх вэ гэдэг дээр одоо онол дадлага авсарсан сургалтуудыг бид нар зохион байгуулсан. Үүнийхээ дараагаар бид нар 10 сарда тий 8 9 10 сар гээд 10 сарын сүүлээр бид нар уралдаанаа зохион байгуулсан. Бүтэн одоо 3 сарын тасралтгүй үйл ажиллагаан дээр ууггүй одоо маш том бага нарийн одоо ажиллагаатайгаар энэ уралдааныг бол одоо зохион байгуулалтын маш өндөр түвшинд маш сайхан зохион байгуулсан. Шүд угаалтын аварга шалгаруулах тэмцээн 2023. Монголын шүдний эмч нарын талст холбооны багт Эрүүл мэндийн яамны нүүр амны салбар зөвлөлийн гишүүн, Монгол Улсын хүний гавьяат эмч Хэнтий, Эрүүл мэндийн яамны нүүр амны салбар зөвлөлийн гишүүн Өнөрбилэг, нийслэлийн шүд эрүү нүүрний төвийн эмч, анагаах ухааны магистр тэргүүлэх зэргийн эмч Отгонсайхан, нийслэлийн эрүү нүүрний төвийн гадаад харилцаа сургалт эрдэм шинжилгээ хариуцсан орлогч дарга Батсайхан нар ерөнхий зохион байгуулагчаар ажилласан. 2023 оны 10 дугаар сарын 27-нд шүд угаалтын аварга шалгаруулах анх дугаар тэмцээнийг Орхон аймгийн залуучуудын ордонд амжилттай зохион байгуулсан. Шүд угаалтын аварга шалгаруулах анх дугаар тэмцээнд нийт 23 багийн 184 сурагч, 152 сургагч багш оролцсоноос нэгдүгээр байранд Билэг дөргөө сургуулийн эрүүл шүд баг түрүүлж 1 сая төгрөг, дэд байранд нэгдүгээр сургуулийн Шигтгээ баг 800 мянган төгрөг, гуравдугаар байранд тавдугаар сургуулийн Happy Teeth баг шалгарч тус тус 600 мянган төгрөгөөр шагнагдлаа. Шилдэг эрэгтэй сурагчаар 14 дугаар сургуулийн сурагч Тэнүүн, шилдэг эмэгтэй сурагчаар 4 дугаар сургуулийн сурагч Оюун Дарнаар тус тус шалгарч 50 мянган төгрөгөөр шагнууллаа. Тэмцээний үеэр ерөнхий зохион байгуулалтыг Монголын шүдний ерөнхий эмч нарын талст холбооны дөрвөн чиглүүлэгч багш, нүүр ам судлалын 40 эмч үндсэн шүүгчээр ажиллаж, эрүүл мэндийн газрын 20 албан хаагч зохион байгуулагчаар оролцлоо. А манай холбооноос бол одоо үндсэн шүүгчдийн үүргээр бол эмч эмнэлгийн ажилчид манай оролцож одоо ерөнхийдөө дадлагасан, мэргэссэн гэж хэлэхэд болно. өндөр зохион байгуулалттай энэ ажлыг хийж одоо иргэдээс болол эцэг эхчүүдээс, асран хамгаалагчдаас бол одоо талархал хүлээж ажиллаж байгаа. За цаашид бол одоо энэ ажлыг бол ингээд зогсоохгүйгээр тий авч үлдэх нь бол аягүй чухал хүүхдүүдийн хувьд ингээд үргэлжлүүлээд энэ ажлыг системтэйгээр ингээд хамтраа зохион байгуулах нь илүү ач холбогдолтой гэж үзэж байгаа. Тэмцээний хүүхдийн бэлгийг Орхон аймгийн хүнс хөдөө аж ахуйн газар Эвэл сүүний үйлдвэр сүүгээр Mongolian Star Distribution компани хүүхдийн хуурай цаасан алчуур New Pyramid компани хүүхдийн витамин С зэрэг бүтээгдэхүүнээр ивээн тэтгэн ажиллалаа. Энэ үйл ажиллагааг явуулж байхдаа бид нар сургуулийн өмнөх боловсролыг орхиж болохгүй маа гэдэг бодлогыг эрүүл мэндийн газар маань барьсан. За ингээд бид яг энэ үйл ажиллагааныхаа дундуур хоёр цэцэрлэг дээр бид нар туршилт хийгээд, за ер нь энэ бага наснаас нь илүү энэ дадал хэвшлийг суулгахад бид нар юуг анхаарахыг 400 эцэг эхчүүдээс бид нар судалгаа авсан. Ээж аав нар маань ерөнхийдөө шүд угаах мэдлэг бол байгаад байдаг, хандлага бол байгаад байдаг. Хэрхэн яаж хийх гэдэг зүйл дээр бас нарийн мэргэжлийн эмч нарын зөвлөгөөг авч хийнэ гэдэг энэ үйл ажиллагаан дээр илүү одоо санал өгсөн учраас бид нар энд төвлөрч ажилласан. Ийнхүү анхны тэмцээнийг амжилттай зохион байгуулж цаашид шүд угаалтын аварга шалгаруулах тэмцээнийг жил бүр бие даан зохион байгуулах бүрэн чадамжтай, туршлагатай баг Орхон аймгийн эрүүл мэндийн газарт бүрдэж чадсан юм. Шүд угаалтын аварга шалгаруулах тэмцээн 2024. 2024 оны 11 сарын 20-ны өдөр Орхон аймгийн эрүүл мэндийн газраас хоёр дахь жилдээ шүд угаалтын аварга шалгаруулах 2024 уралдааныг зохион байгуулсан. Тэмцээнд Орхон аймгийн ерөнхий боловсролын 21 сургуулийн 186 хүүхэд, 42 багш оролцсон. Тэмцээн 1-ээс 5 өртөөнд хуваагдаж өртөө бүр дээр 6 минутын хугацаатай гүйцэтгэл хийж нийт 4 цаг үргэлжиллээ. Шүд угаалтын аварга шалгаруулах тэмцээний хүүхдийн гарын бэлгийг Монголын шүдний ерөнхий эмч нарын талст холбоо олон улсын Good Neighbors Эрдэнэт салбар ивээн тэтгэн ажилласан. Тэргүүн байрыг 1-р сургуулийн Гялтгануур баг эзэлж 1 сая төгрөг, 2-дугаар байрыг 4-р сургуулийн Сувдхан жаалууд баг эзэлж 800 мянган төгрөг, 3-дугаар байрыг 5-дугаар сургуулийн Happy Tet баг тус тус эзэллээ. Шилдэг угаагчаар 5 дугаар сургуулийн сурагч Жаргалмаа, шилдэг эрэгтэй угаагчаар 1-р сургуулийн сурагч Тэнүү нар тодорлоо. Орхон аймгийн эрүүл мэндийн газраас хэрэгжүүлдэг Эрүүл эрдэнэт хүн төслийн хүрээнд зөвийг дадал болгоё болзолт уралдааныг Орхон аймгийн цэцэрлэгүүдийн дунд зарласан. Энэхүү үйл ажиллагаагаар 2023 онд 12 болон 19 дугаар цэцэрлэгт хэрэгжүүлсэн хүүхдэд зөв дадлыг бага наснаас эзэмшүүлэх ажлыг гэр бүл, цэцэрлэг, шүдний эмнэлэг хамтран амжилттай зохион байгуулсан сайн туршлагыг бусад цэцэрлэгүүдэд хэрхэн түгээн дэлгэрүүлж ажиллаж буйтай танилцсан юм. Эрүүл мэндийн газраас санаачлан зохион байгуулсан эрүүл хүүхэд, эрүүл шүд энэхүү аяныг бол өнгөрсөн жил манай сургуулийн өмнөх боловсрол дээр хэрэгжүүлсэн. За энд бол өнгөрсөн жилийн хувьд бол Орос 12 дугаар цэцэрлэг, 19 дугаар цэцэрлэг маань одоо сонгогдож энэ хоёр цэцэрлэг дээр энэ үйл ажиллагаа хийгдсэн байгаа. Хүний хөгжлийн үндэс суурь болсон хүүхэд наснаас нь зөв дадал хэвшил эзэмшүүлэх, насан туршийн хэрэглээ хэрэгцээ болгох үүднээс бол эрүүл мэндийн газраас маань санаачилж одоо зөвийг дадал болгоё гээд уралдаан зарласан байж байгаа. За тэгээ нийт энэ уралдаанд маань Орхон аймгийн орон нутгийн өмчийн болон Орос цэцэрлэгтэй нийлээд бол нийтдээ 31 цэцэрлэгийн хүүхэд эцэг эхчүүд маань амжилттай сайн оролцсон. Орхон аймгийн эрүүл мэндийн газар Орхон аймгийн үйлдвэрчний эвлэлийн холбоотой хамтран хөдөлмөрийн аюулгүй байдал сарын аяны хүрээнд амны үнэргүй ажлын байр аяныг зохион байгуулж төрийн 48 байгууллагын 2000 гаруй албан хаагчдад онол дадлага хосолсон сургалтыг зохион байгуулсан. Зөвийг дадал болгоё шүд гар угаалтын аварга шалгаруулах тэмцээн 2025. Орхон аймагт 3 дахь жилдээ шүд угаалтын аварга шалгаруулах тэмцээнийг илүү өргөжүүлж шүд гар угаалтын аварга шалгаруулах тэмцээн болгон зохион байгууллаа. Шүд гар угаалтын аварга шалгаруулах цэцэрлэгийн насны хүүхдүүдийн эцэг асран хамгаалагч багш нарын оролцоотой хамтарсан анх удаагаар одоо уралдаан зохион байгуулагдаж байна. За энэхүү уралдаан нь бол улсын хэмжээнд одоо анхлан санаачилж цэцэрлэгийн насны хүүхдүүдэд хийж байгаагаараа онцлог байгаа. Сууринаас нь буюу бид нар цэцэрлэгийн насанд нь энэ дадлыг хэвшүүлэх. За энэ дадлыг хэвшүүлэхэд эцэг эх багш нарын оролцоо бас маш чухал байдаг гэдгийг энэхүү одоо тэмцээнээр. зүйлүүдээ гаргаж ирж дадлыг одоо хэвшүүлэх ийм зорилгоор бол оруулж ирсэн. За мөн одоо эрүүл Монгол хүн үндэсний хэмжээний хөтөлбөрийн хүрээнд энэ жил бол зэвийг дадал болгоё. За мөн одоо 24 3 буюу хоногт 3 удаа шүдээ угаая гэдэг үндэсний хэмжээний бас аян эхэлж байгаа. Энэнтэй одоо бид нар үйл ажиллагаагаа уялдуулж зохион байгуулж байна. 2025 онд бид нэмэлтээр гар угаах өртөөг бий болгож бага насны хүүхдийн өвчлөлийн гол суурь болох бохир гараар дамжих халдвараас урьдчилан сэргийлэх, гар угаах зөв аргачлал, хүүхдийн амны хөндийн арчилгааг эцэг эх асран хамгаалагч хийх нь үр дүнтэй болохыг нийгэмд сурталчлан таниулах зорилтыг тавин ажилласан. 2025 оны 4-р сарын 1-ний өдөр улсын хэмжээнд анх удаа цэцэрлэгийн насны хүүхдүүд эцэг эхчүүдийн дунд шүд гар угаалтын аварга шалгаруулах 2025 уралдааныг Орхон аймгийн залуучуудын ордонд зохион байгууллаа. Уралдаанд 31 цэцэрлэгийн 248 хүүхэд, 248 асран хамгаалагч, 31 багш нийт 580 хүн оролцлоо. Оюу цэцэрлэгээс оролцож байна охиныхоо хамт. Энэ бол ач холбогдолтой байна. Дээрээс нь бас эцэг эхчүүд бид нар өөрсдөө бас хүүхдийнхээ гар болон амны хөндийн шүдийг угаах аягүй буруу зуршилтай байдгийн байна. А тэрэнд бас нэг энэ тэмцээнд орох гэж байгаагийн хувьд тэр цаанаас өгж байгаа мэдээллийн дагуу бас хүүхдүүдийнхээ шүдийг угааж дадаж байна. Бас өөрсдийнхөө шүдийг ч гэсэн бас тэгж угаах нэг үр дүнтэй юм байна гэж би хэлж байгаа. Энэ тэмцээн нь болохоор эцэг эхчүүд бидний хувьд шүдээ угаахдаа буруу угааж ирснийг энэ тэмцээний материал сорилт тестүүд ажиллаж байхдаа ойлгоод, за өөрийнхөө бага насны гурван хүүхдийн шүдийг одоо тогтмол өөрөө яг зөв дарааллаар нь угааж хэвшиж байгаадаа маш их баяртай байгаа. Цэцэрлэгийн зүгээс эцэг эхчүүдийг маш зөв зохион байгуулж, эхлээд мэдлэгийн хичээлүүд ороод дараа нь тест ажиллуулад угаах дадлагыг хэд хэдэн удаа хийгээд, за өнөөдөр бид нар энэ тэмцээнд наймуулаа ирээд хүүхдүүдтэйгээ оролцож байна. Намайг Эген гэр гэдэг, би 6 настай. Баярын өндөд хийж идэг. За өнөөдөр чи ямар тэмцээнд оролцож байгаа юм? Шүдний сэмжид. Намайг Сад гэдэг. Адгаас эзэд явдаг. За өнөөдөр ямар тэмцээнд оролцохоор ирсэн бэ? Шүдний тэмцээнд. За шүдний тэмцээнд тэгэхээр яаж оролцох вэ? Шүдээ угаах тэгээд тэмцээнд орсон. Аа за. Гараа угаах. Аа бас гараа угаах юм. Чи өдөрт хэдэн удаа шүдээ угааж? Шүдээ угаадаг. Шүдээ угаахдаа агаа эм хэмжээнд өгөх. Тэгээд шүдээ угаа. Дээрээс нь доосоо. Тэргүүн байранд 28 дугаар цэцэрлэгийн 8 шарга баг өргөмжлөл 700 мянган төгрөг, дэд байранд 15 дугаар цэцэрлэгийн Танан баг өргөмжлөл 500 мянган төгрөг, 2 дугаар байранд 20 дугаар цэцэрлэгийн Цахиурхан баг өргөмжлөл 500 мянган төгрөг, 3 дугаар байранд Одод цэцэрлэгийн Сүүн шүтхэн баг 300 мянган төгрөг, 3 дугаар байранд Унага цэцэрлэгийн Бяцхан шүд баг шалгарч 300 мянган төгрөгөөр тус тус шагнагдлаа. Энэ ажилд хамгийн гол зүйл бол шүднийхээ сойзыг зөв сонгож ээж, за энэ үйл ажиллагаа зөв хийж ээж зөв үр дүн гарна гэдэг дээр илүү их одоо тулгуурлаж ажилласан. За энэ ажлын хүрээнд ч гэсэн бид нар одоо тухайн цэцэрлэг, тухайн сургуулийн эцэг эх хүүхдээс гадна нийгэмд бас энэ зүйлийг сурталчлан таниулах, энэ үйл ажиллагаанд одоо хүн болгон оролцоотой байх, өөрийнхөө дадал зуршлыг эргэж нэг харах, зөв болгох дээр одоо төслийн маань үндсэн үйл ажиллагаа явагдаж үр дүнгээ өгсөн гэж үзэж байгаа. Энэхүү төслийг Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, Орхон аймгийн засаг даргын тамгын газраас 3 жилийн хугацаанд санхүүгээр дэмжин хүүхдийн эрүүл мэндийн төлөө хөрөнгө оруулалт хийсэнд талархал илэрхийлье. Амны хөндийн ариун цэвэр, за эрүүл шүд арга хэмжээг бол сүүлийн 3 жилийн хугацаанд ерөнхий боловсролын сургуулиудаа энэ үзэл аяныг зохион байгуулдаг байсан бол энэ жил болохоор бид сургуулийн хүүхдүүдээс гадна цэцэрлэгийн хүүхдүүдийг оруулсан. Энэ цэцэрлэгийн хүүхдүүдээр хамгийн гол нь оруулж байгаа нь асран хамгаалагчид эцэг эхчүүдийг оруулж байгаадаа маш их ач холбогдолтой байдаг. За энэ ажил маань манай эрүүл мэндийн салбарын брэнд ажил боллоо. Мөн төрийн захиргааны удирдах шатны байгууллагууд хамт олон боловсролын салбарын нийт багш ажилтан эрүүл мэндийн салбарынхаа хамт олон тэр дундаа шүдний эмч мэргэжилтнүүдтэй болон эрүүл шүдийг эрхэмлэгч хүүхэд багчууд эцэг эх тэдний асран хамгаалагч нарт төслийг амжилттай хэрэгжүүлэхэд дэмжин ажилласанд талархал илэрхийлье. Орхон аймгийн хэрэгжүүлсэн зөвийг дадал болгоё төсөл нийгмийн эрүүл мэндийн томоохон нөлөөллийн ажил болж чадсан. Зөвийг дадал болгоё төслийг хэрэгжүүлснээр эрүүл мэндийн боловсрол төлөвшөлттэй, эрүүл шүдтэй Монгол иргэнийг бий болгох, эцэг эхчүүд урьдчилан сэргийлэх өртөг багатай үр дүнтэй аргыг өөрх гэртээ дадал болгож хүүхдийн өвчлөлийг бууруулахад чиглэсэн ажил болсон юм.